За би энэ Монгол Ардын номынхнаас бас одоо сүүлдээ гуйдав. Хоорондоо маргалдаж болно, тэмцэлдэж болно, санал зурж болно. Нэг нэгнээс өш хонзон авч болно. Хин нэг нь ах нь хин нэг дүүгээ ороолгож боллоо. Гэтэ Монголын төрийг битгий ашиглаад байгаа ч. Энэ парламентын арчлал гэдэг юм хайрлаач. Ерөнхийлөгчийг бол ойлгож байгаа. Ёс зүй сахилга хариуцлага өөрөө цэргийн хүн байнга ярьдаг. Сахилга хариуцлагатай бай, ёс зүйтэй бай, ёс суртахуунтай бай гэдэг санаачлаг гаргаж байгааг нь ойлгож байгаа. Тэгээ энэ хууль санаачлагчид нь оруулж ирэхдээ ингээд завруулаад байт юм уу? Эсвэл үнэхээр энэ Монголд энэ парламентын засаглалд тохирохгүй гэж хэлээд байт юм. Монголын заан андгаа буузаа гэж парламентын танхимд орж ирээд би бол парламентын арчлалынхаа төлөө байсаар байгаад явна гэж өөрөө хэлчихсэн. Одоо энэ өргөн барьсан энэ залуучуудын боловсруулсан хууль бол тэр гол бүр яг авч явах гэж байгаа хадгалж авч үлдэх гээд байгаа тэр хоёр заалт нь Монгол парламентыг байхгүй болох гэж байна. Парламентын гишүүн гэдэг ойлголтыг байхгүй болох гэж байна. Урдуур нь ёс зүй гэдэг ийм маск багл зүйлж байгаа. Тэгэхдээ Нарантай Нара гишүүний үйлдэлээр бамбаа хийж байгаа. Нараагаараа л байсан, нараагаараа л байгаа, нараагаараа л байна штэ цаашд. Тэгээд орж ирчээд нараа болоод байгаа юм. Энэ одоо тэгээ парламент бидний буруу болоод байгаа юм. Сонгогдоод ороод ирсэн хүн. Яг үнэндээ тэр намд саналаа өгсөн тэр 8% сонгогчдын санал яг тийм парламентад бас наараатай баймир л байгаа шүү дээ. Тэдний буруу юм. Тэгээ ёс зүйг гэж хэлэх юм. Би бол ёс зүйг үлд гэж хэлэхгүй. Энэ бол ёс суртахуунгүй үйлдэл. Ёс зүйг үйлдэл гэдэг бол хууль дүрмд гавл байхыг л хэлнэ. Ганц нэг ёс зүйг бас авир гаргаж ирсэн юм байна. Марч намайг гүтгэж өмтгээд. Энэ нэг гүтгсэн бол Монгол улс хуультай шүүхтөөгөл болоо. Гэтэл одоо тэрүүгээр далиндуулаад тэрийг байхан хөлсрүүлж байгаа л энэ гişүүд ер нь болохоо байлаа. Жогон ташуурдъя. Тэгээ олон нийт нь алга дашаад олон нийтний шаардаад ангууд сонгогчдоос айсанда батлаад явна. Энэ хөөхөн ийм төлөвлөгөө гаргацсан юм шүү. Энэ Монголын парламентод энэ их хуралд бас энэ парламентын засаглалаа харилдаг. Бас нэг өнөө маргаашаа боддог ийм гişүүд олон байгаа. Бид нэр өөрсдийнхөө тэр ёс зүйн асуудлыг хариуцсан ажлаа хийх ёстой, ажилдаа ирэх ёстой, хуралдаа суух ёстой, саналаа ухамсартайгаар өгөх ёстой гэдэг асуудлуудаа их хурлын дарган дэрэгдэх зөвлөл дээр ярьж байгаад их хурлын гишүүд нь өөрсдөө өргөн барьчихъя. Парламентыг цоолж өш хонзонгоо авах гэж байгаа энэ санаархлуудыг зогсоох хэрэгтэй. Энийг татчих хэрэгтэй. Энийг бол надаар хэлүүлдэггүй нь хуульч сайн мэдж байгаа. Сөрөг үр дагаврыг нь асуугаад хариулахгүй шүү дээ. Яагаад хариулахгүй нэхэр мэдээд байгаа байхгүй. Ард нь яг ийм асуудал үүснэ л дээ гэдгийг мэдээд байгаа байхгүй. Хинээр ч хэлүүлдэггүй. Гэхдээ тэр нь хамаагүй гэдэг. Тэг өнөөдөртөө бид нар энэ танхимд байгаа хэдэн хүнийг бүр нэг байранд нь аваач 50 гэдэг зүгээр юм өс хонзонгийн бүр сэтэл явж байгаа байхгүй. Энэ үйлдэлт нь хохирч үлдэх Монголын төр парламентын засаглал хайран байна.